Өнөөдөр бид хоёр Мартын 8 болох гэж байгаа болохоор ээждээ гурван бэлэг хийж өгч байна. Тэгээ эхний бэлэг нь болохоор Мерси. Баалтай. Тэгээд энэ бөмбөгөө хийгээд дээр нь болохоор Ferrero Rocher ингээд наагаад Энэ дээр хэрэглээ шүү. Аа, ингээд хоол хийж байгаа юм шиг. Мяу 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 мяу. Энэ шүү дээ. Скотчоо бөмбөгөн дээр наагаад дараа нь болохоор чихрээ ингээд наана. Вау! Одоо энэ скотч бөмбөгөн дээр наагаад тэгээд дээр нь болохоор шоколадаа тавиад та нар бас гэртээ ээждээ бэлэг өгмөөр байвал энийг туршиж үзэн. Одоо ингээд наагаад Эхнийх нь болчихлоо. За, одоо дараачихыг нь хий. Энэ чихрээ нааж болно. Яагаад гэвэл энэ хоёр талдаа наалцтай скотч. За, одоо наагаад дууссан. За, одоо энийгээр ингээд Би Шиг. Зарим нь унаад. Яагаад гэвэл тий юу аймар хүнд болж ш. Аймар чанга наах бол Аймар гоё харагдаж байгаа зин. За, одоо энэ дээр ингээд дахиад зон go go. Энэ хиймэл үсээ зүсээд энэ дээр ингээд юу Гадаа дээр ийм байдаг шүү дээ. Яг жинхэнэ үс шиг аймар гоё. Ингээд нохойнууд энэ дээр унтаад баагаад. За, яаж зүсв? За, одоо ингэж хайчлаа. Одоо ингээд одоо зэвсгэн зэвсгэн зүсчлээ. Ингээд тэгээ одоо энэ дээр хийн. Ингэж хийхээр болохгүй болохоор ээлийн цаас чихнэ. Одоо яг жинхэнэ юм шиг харагдаж байгааз яг алюминий мод шиг үс. Одоо энд хэдийн ширхгийг тавиад ингээд тууцаар ингээд бант хийн. Ингээд богинохон байна. Тэгээ одоо хайчлана. Дайон. Ийм гоё. Тараа! Эхний бэлэг дуусчлаа. Нэг юм болоогүй. Үгүй, болоогүй ш. Дараачих нь энэ. Энэ дээр ингээд уяад. Аа. За, болчихлоо. Энэ дээр скотч хийцэн. Эхний бэлгээ дууссан. Одоо хоёр дахь бэлгээ хийн. Энэ Мерси шоколадаа гадуур нь ингээ бүрнэ. Тэгээд дотор нь болохоор энэ шоколадаа хийн. Тийм. Ингээд. Oh no. Oh no. Скотч наагаад дуусчлаа. Одоо наа bro. Нэг тал нь дуусчлаа. Нөгөө тал. Бараг дуусах чинь. Сүүлийн тал. Чана чана. Тавилахаар юм болж байна. Ингээд цэцгээр шимэгэлж. Ингээд. Одоо цэцгээ наая. Энэ зай. Цэцгээ наацсан. Аймар гоё харагдаж байгаас гаднах нь. Мерситэй тэгээд цэцэгтэй. Хуванцраа тавиад өндөрлөсөн. Цаасаа тавина. Тод яган цаас. Шоколад одоо өрнө 1 2 2 3 4 5 6 7 8 8 9 10 11 12. Тараа! Аймар гоё шоколад. Гадна болохоор Мерсигаар бүрдсэн ийм гоё бэлэг жижиг хэсэгнүүдээ ингээд чулаад Би болохоор нэгэ хийсэн. Хоёр дахь бэлэг дуусчлаа. Мерси цэцэг, дээр нь тууз, дотор нь болохоор шоколаднууд. Тэгээд дахиад цэцэг. Ийм гоё. Метр бид хоёр гоё болох гээд тууцаараа ороодсон. Одоо гурав дахь бэлэг хийн. Гурав дахь бэлгээр болохоор шараар хийн. Энэ шар Ямаа олон хэлбэртэй. Энэ өвгнүүдээ шаран дээр ингээд наагаад тэгээд нэга авахаар ингээд өвгнүүд ингээд гарууд ирнэ. Аймар гоё Тэгээд энэ дээр ингээд үг. Stick. болно. Наадах, наадах, наадах. Emoji. Ийм гоё ягаан өнгөтэй гоё харагдаж байгаа. Метр бид хоёр ээждээ зориулаад ийм үгнүүд бичсэн. Хоол хийсэн баярлалаа. Хайртай шүү ээж. Та хөөрхөн, та хатан, та хамгийн сайн ээж. Та бол төгс, би чамайг дуртай гээд метр бас үгнүүд бичсэн. Тэгээд энийгээ шар нэрээр. Yes. Би чамайг Дуртай. Чи Надад надад дуртай. Би ээждээ ээждээ дуртай. Тэвэрдэг, тэвэрдэг. Чи Чи эвэхэ дуртай. эвэхэ дуртай. Чи чин гоё. Чи чи чин Harry Potter. Энэ би бичсэн. Та миний усыг гоё буудаг гэл. За одоо сүүлчийнх. Yay! Сүүл сүүл Өгнөд надад. Одоо энэ хайрцагтаа хумхиад хийн. Аа, тэгээд энэ хүнд юм тавина. Аа. Ингээд март 8 гэж бичнэ. 8. За байж би тодруулж байна. За. Emoji Би стикер. би ийм гоё би онгойлгоё. Ийм гоё стикер онгойлгосон. Аа, нэм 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 нэм. Метр улаан зүрх сонгож байна. Unicorn-ыг сонголоо. Үнсэж байгаа. Та наахан emoji. Би болохоор ийм жоохон нэг авах чинь. Энэ чинь болохоор Wi-Fi-ийн код. Би энэ солонгыг сонгосон. Ийм болно. Бүх бэлгээ дууссан. Ийм Мерсигээр бүрсэн ийм гоё бэлэг. Дээр нь болохоор цэцэг, бантик, тэгээ дээр нь болохоор ийм тууз байгаа. Онгойлгохоор дотор нь шоколад байгаа. Тэгээ дундуур нь цэцэг хавчуулсан болохоор бүр гоё харагдана. Ийм гоё хийсэн. Ингээд ийм олон өгнүүд ингээд гарч ирнэ. Аймар гоё сюрприз болно. Ингээд аймар гайхан ээж. Энэ маж чинь болохоор энэ ийм гоё алтан шоколадтай. Тэгээд энэ чинь нөгөө алим шиг. Тэгээд энэ нь ингээд алим мунд унтсан юм шиг. Тэгээд энэ чинь мод нь нөгөө бор нөгөө юу Аймар гоё ягааз. Та нар бас тэгсэн ээждээ ийм бэлэг хийж болно. Марч 8 болж байхад Тэгээ ээжийгээ баярлуулаарэ. Энэ болохоор шартай, тэгээ шаран дээр нь Мартын 8 гэж бичсэн. Хүнд юм ахаар ингээд ийм олон өгнүүд гарч ирнэ. Тэгэхээр аймар гоё сюрприз байна. Бидний бичлэгийг үзсэнд баярлалаа. Subscribe дараарай, лайк дараарай. Мартын 8-ны мэнд хүргэе. Bye.